Дүүгийн минь дүшиг дулгуур болсон халамжит сайхан хань. Хамгаас эрхэмлэл хайртай бэр адиас өрөндөө хан загар өрслөнд мэндэлсэн хамгаас эрхэм баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэсэн хүндэтгэл илгээс нэгэн зориулахаар залгаж байгаа байна уу? Байн сайн байна уу? Энэ сайхан өчийн мэндийг хүргэе. За, сайн сайн байна уу? Сайн адиас өрмөн үү? Мөн үү? За адиас өрөндөө өнөөдөр ингэн онцгой сайхан өдрөөр орчлон 3 дахь хүмүүн зээг болон мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргье. За, баярлалаа. За гэнтийн бэлэг сэтгэлийн зацал утастай мэндчилгээнээс тантай холбогдож байна. Өнөөдрийн энэ онцгой өдөр тань зориулсан баярын бэлэг мэндчилгээ танд ирсэн байна. Хаанаас хинээс илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? За, таамаглаж байгаа хүн хоор байна. За, намуухан дөлгөөхөн монголжингоо дөрөхтэй хүний төлөө гэсэн халуухан сэтгэлдээ хатан бүүвэ дөлгөөхөн ааштай хайрлан эрхэмлэн нартад нандинахгүй байхын аргагүй. Насны эрхэмлэл болсон нандин сайхан охиндоо нарт ертөнцид ирсэн баяр өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг хүргье. Сансан бүхэн нь сав дүүрэн бялхан биелэж, бодсон бүхэн нь богц дүүрэн биелэн бадарч энэ сайхан хорвоод дандаан гэрэлгээгээ зацартал инээмсэглэн мишээж яваарай. Дүүгийн минь дүшиг тулгуур халамжит сайхан хань болж дөрвөн сайхан үр хүүхэд төрүүлж өсгөж хөмөөжүүлсэн сайхан бэрдэ төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Чамдаа тэр болгон хэлж чаддаггүй ч сэтгэл дотроо хайрлаж явдаг шүү. Амьдралд наз жаргал сайн сайхан бүхийг нэг та бүхэнд гэр бүл амьдрал хайртай бүхэнд нь ерөөн хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаараа хайрлаж хүндэлж явдаг шүү. Энэ орчлонгийн хамгийн сайхан хань хамгийн сайн ээж юм шүү. Хайртай шүү гэж хүндэтгсэн ээж чимэд эгч должин жав эгч балбар манараас нь гэсэн хүндэтгэл иржээ. За, маш их баярлалаа. За тэгээд маш ихээр хайртай шүү. Дандаа баярлаж бас бахархаж явдаг шүү. Мундаг шүү гэсэн байна. Тэгээд анил торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та хайртай эрхэм энэ л гэр бүлийнхэндээ одоо зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг нь мөчөд сонсъё. За, бүгдээрэнд нь маш их баярлалаа. Та бүхэнд бүгдээрэнд нь хайртай шүү. За. Гэнти бэлэг байг тулгамдаа дуусагаа тулсан гой гой үгнүүд нь байхгүй болчих уу? Харин тийм. Мэдээж хайртай охиных нь бэрийнх нь сэтгэлийн хайрын сайхан үгс дотроо болвол ёстой багтаж ядаж байгааг мэдээж одоо гэр бүлийнх нь ойлгож байгаа. Тэгээд нэгэн сайхан дуун цацлаар одоо эрч хүчээр дүүрэн аз жаргалаар дүүрэн байгаарэ гэд нэгэн сайхан уран бүтээлийг зориулсан байна шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлийг хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, инээмсэглэл бэрэмэн охин минь амьдрал руу үргэлж инээмсэглэл тэр чам руу инээмсэглэхгүй байсан ч хайрлахын тулд инэ өвдөлт рүүгэн инэ угаасаа инэ чиний минь инээмсэглэл чиний минь замд гэрэл гээгээ байх болно. Чиний минь инээмсэглэл хүмүүрт нарны цацраг байх болно. Чиний минь инээмсэглэл ижийн сүний үнсэлт байх болно. Инээмсэглэл охин минь бэр минь орчлон дүүргэн дандаа инээмсэглэн жаргаж яваарай. Хайртай шүү охиндоо бэртэй. Чин хөөрхөнд нүгэл хурмаараа нүнжихтэй ашимд нүчтэй цормороо алтан нутгийн бэрмэндээ аавын хүүгийн хань миндээ үлийн үрийг үргэж үнэн ч хайраа үнэн ч хайраа өргөж яваарай алтан нутгийн бэрмэндээ аавын хүүгийн хань миндээ үлийн үрийг үргэж үнэн ч хайраа үнэн ч хайраа өргөж яваарай насныхан залууд харцсан шингэмээрээ намбуныхан төвшөндөн сэтгэл уйрмаараа алтан нутгийн бэрмэндээ аавын хүүгийн хань миндээ үлийн үрийг үргэж үнэн ч хайраа үнэн ч хайраа өргөж яваарай алтан нутгийн бэрмэндээ аавын хүүгийн хань миндээ үлийн үрийг үргэж үнэн ч хайраа үнэн ч хайраа өргөж яваарай. Буугад мордогор жилэнгийн энэхэн зайнд Бурхны зүрсэн зургийг өвөрлөн эрэхтэй. Бум бужигнсан хүний энхэн орчлонд бусдын биш миний л бэр байх гэж төрсөн охин минь ээ. Аминаас минь амьдасарж төрөвгүйч гэсэн алаг үрийн минь хань болохоор чи миний охин бэлээ. 10 сар тээлгэж ангир уургийг минь чимээгүйч амьдралын минь аргамжаа ач нарын минь ээж болохоор чи минь миний охин бэлээ. Одоо та тэнгэрийн дараа чамайг бүүэлж нойргүй хоноогүй огтор хүн тэнгэрт сүргэж чиний төлөө залбирдаг аа. Одон балаажан дэрвүүлсэн хүүхэд насыг чинь мэдэхгүй ч ориглон насыг чинь бурхан даатгаж мөрөгдөг төөрөг тавилангийн хөрдөнд барилдлага барьсан өр минь ээ. Төрүүлсэн огтосон дутуугүй хайрладаг шүү, хайртай шүү. Ээж эгч нар нь энэ ертөнцийн дэлгэр сайхан бүхнийг эрхэмсэн үрсийнхээ амьдралд хүсье. Дүүрэн жаргалтай, дүүрэн баяртай, дүүрэн дандаа салгиж яваг. Зүснийхэн сайханд зүсүүлмээрээ зүрхүй уранд нь нүд унмаараа алтан нутгийн бэрмэндээ аавын хүүгийн хань минь дээ үлийн үрийг үргэж яв үнэн чараа үнэн чараа өргөж яваарай алтан нутгийн бэрмэндээ аавын хүүгийн хань минь дээ үлийн үрийг үргэж яв үнэн чараа үнэн чараа өргөж яваарай. Зяаз жаргалаар баялхад салгиж дандаа гэрэл засруулан нэмсэгдэн мишээж яваараа өнөөдрийн онцгой өдөртөө дурсамж дүүрэн гайхалтай баярлаараа баяртай. За баяртай, маш их баярлалаа. За гэлала гэнтийн сайхан бэлгийг эрхэмлэн мэлаасан ичид нэгш нарт нь гэр бүл өрөөхөд хайртай бүхэнд нь анзан гэр өрчлөнгийн хамгийн дэгш дэлгэр дүүрэн бүхнийг дээдлэн хүндэтгэн байж өрөөн хүсье.